Ээжээд орсон доо 53 жилийн өмнө буюу 1958 онд төрж байжээ. Өдий олон жилийн хугацаанд арт өмнөний сонсох дуулах төртэй дуу болог ихшгэл сарга энэ уран бүтээл одоо хэрн найрын ширээний дуулах царай. Ихэнх хүмүүс ээжээд орсон дууг зохиогчгүй ардын дуу гэж боддог бах. Тэгвэл энэ дуу зохиогчтой төдийгүй төрсэн дуух нь маш сонирхолтой гэдгийг нэвтрүүлгийг бэлтгэж байх явцтай олж мэдсэн юм а. Ээжээд орсон дууны тухай ярихаар үзэгч та бүхэн ямар дуу билээ гэж бодож байгаа бах. Тэгвэл энэ дууг хөөхөн борлог гэдэг нэрээр нь арт өмн сайн мэдхүүлээ. Би ч тоо нё намын цаг мэдтийн жалаач байлаа. Чатрын дараг. Нё дэхтэй л энэ тоо уга арчлиэл байдий. Тэгсэн мэнэ натахын урхагаас манах нүүр сардаг байсан чатр. А тэгээд натахын нурхагаас нүүр саваад явчихсан нэг готла хан зэрсэж байгаа нүүр сачих гэж хагаад тэгээд ээж маань батгатаа мар маань батгатаа ингээд байсан тэгээд явчихад тэр цагаан хаалганы тэнд ачаа натахын нэг цагаан хаалга байдгийг штэ Тэнгэ очисон чинь угааны гэдэг биччихмаар юм санагдаад. Тэгээд бичлээ. Аа тэгсэн нөгөө шайтаа тэргэ бариулцсан. Наа надаа сах юм даа. Надаа тэгтээ миний шал. Тэгсэн гачи зогсоодгоос найдвартай гэсэн чинь яах юм гэсэн. Би нэг шүдэг өчмөр байна. Чиний шүдэг өчнө гэж ямар юм байсан. Байгүй чи загсаад. Тэгээ загсаагаад бичих гэсэн чинь харандаа байхгүй. Харандаа нэг багаачын дотор нэг отаа яваад байдгийн тэгсэн тэр нэг шүдээрээ өцрүүлээд. Тэгэл замынхаа хуудсан дараа бичиж гаргалаа. Эхсэн хэвэ чичхад. Тэгээд явсан. Тэгээ яваад нөгөө тхэг ашруудаад. За энэ ганцхан тэмпэрэнд бичсэн юм аа. Театрын урлагч дарга Даш Цэвэг хуушааныг замын хуудсан дээр шүлэг бичлээ гэж 25 төгрөгөөр торгохоор олжээ. Тэгээд ерөнхий нэгтлэн цэрин ханд дээр очиж торгуулаа төлөх гэтэл иш хуушаа минь яасан ч томоогүй юм те балын харан дагар битсэн юм ба штэ энийг арилгахчихгүй гэхэд тийм ч ухаан орсонгүй те гэж тэгэл цоошин замын хуудас бичиж өгөөд шүлэг битсэн хуудсаа авч үлдгэтэн даш цэвэг даргана та хоёр ямар арийн хаалгатай юм бэ гэж хэлж байсныг тэрээр тодхон санаж байла ганц гсэн дага юун гэж байсан Хайша явцсан. За ах нь юунесэ юм тарья. Ирээд хийж өгнө. Мусква явта. Фичэн. Барилд ирээд ирэх нь хүлээгээл байгаад байсан ч тэр хэн ганц хэн манай панцугаад тэр чи манай хөргөн байсан. Амар чин жоохон байхад манай авч одоо Долмугаа аймгийн Хажуулан сүм гэж байлаа шүү дээ. Одоо Хажуулан уулын жаншны уурхаа тэгээ Орос мөнгөд хамтарсан. А тэнд зэр соёлын төвд одоо хоор найрлууны багш хийгээд тэгээ явдаг гэсэн. Би тэгээд аавыг дандаа дагаад Хажууд нь цалахгүй тал өгөөл явчихсан л даа. Ганц өгсөн дагаад л их гой айс их гэж бодоод яахан дормцхад байгаа. Тэгээд юу хийсэн юм бэ? Тэгсэн нэ маань хөлчөн нэг юм ай хийчихлээ. За манай яг аав ярьжсэнээр бол одоо яг энэ дууг одоо яг анх
бич болсон шалтгаан бас ээжигээ бас алдсан. Тэр үед тэгээд ээжтэй нэг дуу зориулж чигээд нөр их мөр өссөн юм байна л да. Тэгээ ингэж итэл нөгөө энэ ухуушаангаа энэ шүлгийг барьж байгаа уулзаад л энэ юу дуугдсан. Миний аяа тэнд цаад тогтохгүй гэдэгч байна. За тэгсэн панцэг бол нөгөө тхичэн хөгжим дээдл юм. Тэгсэн энэ ер нь хэдэн жил тайцнаас болохгүй гэд. Кинга тэгтэн нямын тэгмэд. Аттай юуста. Та яхад яг надад сайн. Надад сайн. Панцэг бол та сайн болохоороо тэг чилж байгаа юм шиг тийм. Таага чөх. Тэгсэн гэл ёсо жаатал 53 жил болоход тайцнаас юу нас буугаад гэж. Энэ зүг бол хамгийн анх Дорногой аймгийн хэдсэн бас гаралтай самдуу гэдэг хүн хамгийн анх дуусан гэсэн. А тэр нь болохоор одоо бүх ардмын урлагийн наадам гэж болдог байсан шүү дээ тэрний. А тэрнтэл хамгийн анх дуулж гаргачихсан юм лээ. Баслан киноны киногаар энэ дуу маань одоо хүмүүс хүртэл болсон. Гэхдээ одоо жүжигчин бол манай энэ бацааны бацаа яг хүн сол Монгол сагав жүжигчин. А дуусан нь бол тухайн үеийн соёлын дамжинд очив Баран Баярах талгарч Баярах мөн дуусан байдаг. А тэгээд цаатлын тогсон хөгжимчд нь соёлын дамжинд тогсон байдаг. Соёлын дамжинд тогсон. Энэ өдөөгийн баслан киноны дуу бол миний хувьд шүү дээ очлоо. Миний хувьд соёлын намдлагын гоцлд очим баярах гэсэн бол толтол нь болсон. Баярах маань тэр үед бас залуу байсан шүү ган. Тэгээд заяах бар хүүхдэр байсан тий. Тэгээд яг тэр нөгөө заяахын тэр өөрхийн дүрийн характер маргатын бүх юм хүм их гой зөгцсөн болоо гэж би бас өдөө боддөө. Баясгалын кинон дээр Батцаая ээжээ дурсан дууг дуулж байхыг гинт үзээд дууны үгийг зохиогч Хуушаан ихэд баярлаж байснаа дурсаж байна. Хөөе энэ яагаад юу ахад чи ястаа нэг валтгсан болоод гэрэгт нь орхин байсан бол үнс тийм л сэтгэл төрөхгүй юу да. Ээжээ дурсан дуу мартагдахааргүй сайн бүтээл болсны гэрчлэх нэгэн үйл явдал гэвэл хамгийн анх 2001 онд Дорногой аймагт ээжээ дурсан дуу хэн сайн дуулах улсын уралдаан зохион байгуулж байсан. Яг үүнээс 10 жилийн дараа буюу 2011 онд энэ уралдааныг дахин зохион байгуулжээ. Одоогоос 5 гаруй жилийн тэртээ хөгжмийн зохиолч Бонцог бол Яруу Найл Хуушаанаар зохиосон энэ дуу 10 жилийн өмнө бид нар энэ дуу зохиосны 40 жилийн ойг Дорногов аймгийн ихэд суманд өөрийн төрсэн суманд төрсэн газар нь энэ дуу одоо улсын уралдаан болох зохион байгуулсан. Тэрэн дээр нь би одоо цэргийн асамблын уран бүтээлчд одоо юу гэдэг баг 20-30 хүн очиж ирсэн бүрдүүнтэй давхар нөгөө нэг чимээ болох гэж саяхан одоо сарын өмнө дахиад одоо 10 жилийн дараа энэ дууны уралдааныг улсын хэмжээгээр зохион байгууллаа. Орногоо ерөнхий шүүгчээр би бас шүүгчээр суусан. Энэ уралдаанд 11 аймгийн одоо сайхан сайхан дуустууд ээжээ дурсан гэдгээр хэн сайн дуулах вэ гэдэг ийм уралдаан болсон. Ер нь ирсэн дуучид маш сайн оролцсон.
нэгдүгээр хэрэнд 76 сумын багш Гамбол, хоёрдугаар хэрэнд Улаанбаатар хотод очсон тогтолмоо, гуравдугаар хэрэнд Дэлгэрмэ ардын авьяасан соёлын төрийн ажилтан эдгээр улсуудын уралдаанд амжилт орлоо. Ээжэд урсан гэдэг дууны одоо хэн санд болох вэ гэдэг уралдаан болох юм аа. Понцгойлын хөгжим гэхлээр зэрэг би энэ Понцгойл гэдэг хүнтэй бас амьдралын сэжмээр, бас аав ээжийн одоо сэжмээр бас холбогдож бас таньдаг мэддэг энэ хүний энэ дууг бас мэддэг байсны хувьд оролцъё гэсэн одоо урам зориг төрөөд тэгээд энэ уралдаанд оролцсон. Эндэр дуулдаг дуу хэр мэдээж хүн болгоны аманд байдаг, хүн болгоны үгийн мэддэг дуу байдаг бол хүмүүс дуулдаг болов гэж бодож байна. Тэгээ хэний ч мэдэхгүй дуу бол найран дээр энд хүн дуулах босон төрөхгүй зүгээр ойлгчдаг. Аа хөөрхөн борлог гэдэг ихлэхээр бол мэдээж ер нь бол миний болон одоо надаас жоохон доошгүй их гэсэн сайн мэдэх хэрэгтэй. Яа надаас дээшгүй их юм бол бүгдээрээ бол энэ дууг зэг тасгал алдахгүй мэддэг. Ер нь энэ дуу бол одоо ямар ч хүн дуулах юм боломжтой, хүн сонсоод жихэн тааламжтай, үг нь одоо яахаарахгүй ээжийн дурсан нэг сайхан одоо яруу найрагт нэг сайхан авьяастай хүмүүсийн дуу болцсноро мөнхлөн үлдсэн ийм сайхан дуу юм аа. Тэгээ эн чинь дөрвөн бадаг дуу гэхгүй. Тэгээд ард түмэн болохоор ерөөсө гурван бадагар мэднэ. Ээжэд дурсна гэдэг дуу бол ард түмний дунд ардын доош болцсон сайхан түүхтэй дуу гэхгүй. Тийм болохоор ямар ч одоо найр цангид одоо олон хүний энерги цуглсан энэ сайхан газар бол дуулагдчихэйдэг. Дууны хувьд бол зөвс бүтэл үг аяны нийцэл ер нь бүх юм нэхгүй. Энэ дууга би их хайрлж явдгий. Да өшөөд жахан жохан шүлэг мэддэг аралдаж хийцэл байлаа. Энэ үн гүрдэг юм байхгүй. Тас тамтлаг маань ээжээ дурсна гэдэг өдөөгийн маягсгалын киноны ээжээ дурсна гэдэг энэ сайхан дууг дуулахад завшаа тохиолдсон юм. Хамтлаг гэсэн утгаараа бол бид дөрөв бол энэ дууга өөр өөрсдийнхөө зүрх зүрхээр одоосон л да. Дээгийн миний хувьд бол ээжигээ яаж дурсан уу гэж. Тэгтэл хайна зүхээ. Тэг хааза тэг манай хааза маань ээжийн минь надтай үнтэй эргээд авах юу яж илээ нэг А тийх олон жилийн өмнө болсон болохоор санахгүй юм л да. Ээжийн тухай дуундын үнэхээр алтан үе нь бол одоо нэг 50-аас 70-аад оны 80-аад он хүртэл тийм үе байсан болов уу гэж өөрөө боддог. Тэгээд би яг хоо тэр дуунуудаас ер нэг юм шигшиж байгаад одоо бас хөгжимчин хүний хувьд те ээжийн тухай шилдэл үүний төвөрд хоргод ганцхан ээжтэй гэж тийм CD 2004 оны орчим гарч ирсэн. А тэгээд энд бол мэдээж одоо ээжэд сан гэдэг энэ сайхан дуу бол энэ CD мэдээж хүнтэй барьсан.
хуушаан таныг соёл урлагийн салбарыг хөгжүүлэх үйлсэд оруулсан хувь нэмрийг тань үнэлж, Монгол улсын засгийн гадрын шагнал, соёлын тэргүүний ажилтанд цол тэмдгээр шагнаж, энэхүү үнэмлэхийг олговоо. Монгол улсын боловсрол соёл шинжлэх ухааны сайд Отхон Баяр 2011 оны 9-р сарын 9-ний өдөр Улаанбаатар хот. За ингээд энэхүү хүндэт үнэмлэхийг танд олгоё. За Монгол соёлын тэргүүний ажилтан цол тэмдгийг танд мөн гардуулъя. За их баярлалаа. Орсон хүүхдүүдээ, ард түмэн бодлог мөндөө тог. Юу яадаг? Их шүтдэг. Их юу яадаг? Хаан. Кайвын кетэн жил болж байхад одоо хүртэл гүчээ аваад л юм чинь энэ дотор би их хайртай байдаг. Ээжигээ морио бодож бичсэн дээр чөлөөтэй үед ардын төрмийн дуу алсан. За хөөрхөн борлог мороороо хүндийг туулах сайхан гэдэг мороороо ард түмэн үзэгч сонсогч олны зүрх сэтгэл тоногшож өнөөдөр 53 жилийн туршид ард түмний ардын дуу болтлоо ингэж ихшгэлж байгаа. Энэ сайхан дууны одоо үгийг зохиосон уран бүтээлч танд өнөөдөр халуун баярыг үзэгч сонсогч Монгол ард түмний өмнөөс танд хүргэж байна. За миний ам хасуутын хоошанд өнөөдөр ээжээ дурсан одоо Монголын хар зумны хил зэнснээр хөөрхөн борлог морио гэдэг дуу аман нэлээ одоо нэлээ хитэн дуу би чухам энийн голчлон одоо соёлын тэргүүний ажилтан гэдэг цав тэмдгийн өгсөн юм. Манай гэр бүлийн бидний зүгээс энэ ард түмэн ч гэсэн баярлж байгаа байхаа гэдэг бодож байна. Ингээд аавгаа энэ сайхан дуу зохиод энэ ёс тутаа насдгаа энэ сайхан аз жаргалыг бас бидэнтэй хамт уулзч байгаа танай телевизээ хамт болон амын дүүнэр одоо хамт болон бүх хүмүүстээ одоо сэтгэл зүйн мэдчилгээ хүргэж байна. Sorry.
Нэвтрүүлэгтэй холбоотой санал хүсэлтэд та бүхэн доор хаягаар ирүүлээрэ. Хуушааны үг, Пунцаг болын ая, Ээжээ дурсан гэдэг гайхалтай дууны төрсөн төгөөг үзэгч та бүхэн хүргэлээ. Дуу төрсөн түүх нэвтрүүлэг өгөр өндөрлөж байна.